Төрийн хэмнэлтийн тухай хууль эх өнгөрсөн 4-р сард баталсан. Энэ хүрээндээ төсвийн байгууллага 4 тугт судалдаж авахгүй байх. Албан томилолтоор онцгой явах бол энгийн ангиллаараа зорчих болоод төсвийн хөрөнгөөр бэлэг дурсгалын зүйл бэлтгэхгүй байхаар хэлжсэн. Төвлөрсөн өнгөрсөн хугацаанд сая дурдсан асуудлууд дээр нэмээд албан хэрэг хөдөлтийг захимжуулах төсвийн байгууллагын өдөр тутмын ажиллагаанаас хэмнэх боломжтой зардлыг бууруулж нийтдээ 5.8 тэрбум төгрөг хэмнээд байна. Төрийн хэмнэлтийн тухай хуулийн хүрээнд холбогдох байгууллагуудын 159 дэд тэргүүн дэд орлогч дарга зөвлөхийг чөлөөлөд байна. Мөн сайдас доош төвчний албан тушаалтан автомашин эргэлхийг хязгаарлаж 587 автомашиныг засгийн газрын автобаазад хүлээлгэ өгчээ. Мөн 2022 оны үлдсэн хугацаанд нэмж 5.7 тэрбум төгрөгийн зардал хэмнэхээр төлөвлөсөн байна. Энэ машин тэргүүдийг төвлөрүүлээд за холбогдох байгууллагууд руу шилжүүлэхийг шилжүүлээд За үлдчихэж байгаа хэсэг нь бол дуудлах бодлогоо нээлттэй бодлолтон борлуулад олсон орлогын бол улсын төсөв төлөвлөлийн гэж одоо ийм агуулгаар ажиллаж байгаа шүү дээ. За нөгөө нэг тал нь юу гэхээр бол бид бас нээлттэй сонгож чадвалт зарлаад өөрөөр хэлбэл одоо бусад оронд нэвтрээд байж байгаа амжилттай нэвтрж байгаа энэ дуудлагын одоо такси буюу одоо цахим байдлаар одоо дуудлагын үйлчилгээнд үйлчлдэг энэ үйлчилгээг нэвтрүүлэхийг зорж байгаа. За яг одоогийн байдлаар бол туршилтын энэ програм нь одоо эхний хэсгэд ажил одоо нэвтрээд туршилтын ийм одоо дуудлагын үйлчлэгэнд бол орцсон явж байна. Ингээд бид сая засгийн газрын хуралд одоо энэ асуудлыг танилцуулж энэ төвлөрсөн байгаа машинуудыг бол ер нь яаралтай одоо хуваарлах хэрэгтэй газар байх бол хуваарлаад дуудлах болдоор оруулах юм дуудлах болдоор оруулаад энийг одоо нэг үсэн одоо зэгцлээд ингээд явъя гэдэг асуудал байж байгаа. Түүнээс гадна зөвхөн төрийн өмчийн үйлдвэрийн газар Төрийн өмчит компанийн 104 тэргүүн дэд орлогч дарга нарыг чөлөөлж 4.4 тэрбум зохион байгуулалтын бүтэц чиг үүргийг оновчтой тодорхойлох оронтой албан тушаалын жагсаалтыг шинжлэн баталснаар 5.6 тэрбум төгрөгийн хэмнэлт гарсан байна. Гэхдээ цаашид бүх шатнд хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх шаардлага бий. Тийм учраас засгийн газрын хэрэг эрхлэх газрын даргаар ахлуулсан ажлын хэсэг ажиллахаар болсон байна. Төрийн албаны ёс зүйг эрхэмлэх төр одоо энэ татвар төлөгчдийн мөнгийг хэмнэх аливаа зүйлд ямар төрлийн зүйлд Захин зарчуул болохгүй вэ зэрэг хуулийн бусад залтуудын хэрэгжилтийг бол төдийлөн хангалттай түвшинд явахгүй байна гэж засгийн газрын зүгээс бол үзэж байна. Тийм учраас өнөөдрийн засгийн газрын хурлаас засгийн газрын хэрэглэх газрын дагаар ахлуулсан ажлын хэсгийг байгуулад энэхүү хуулийн хэрэгжилтэнд богино хугацаанд үнэлэлт өгнөлт өгье. Хэрвээ одоо тулгарч байгаа асуудал байгаа бол эх оны төсвийг хилцгээс өмнө тодорхой асуудлууд дээр бодлогоо өөрчлөх шаардлагатай тохиолдолд хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах боيو одоо илүү амжилт нийцүүлэхийн алхмуудыг хийж яваа гэсэн энэ зорилтыг бол засгийн газрын зүгээс тавьж байна.